За, энэ бол одоо манай монголчуудын өдөртөө нуудаг харчээ. Миний энэ гатаан барьж байгаа энэ бол одоо манай оноо худ манай хөдөөгийн улсуудын ердөөн дээр одоо оноо чон үсэгтэй сен чэ гэж ярьдаг. За, өнөөдөр би бол чон үсэгтэй сен чэнд ямар байдал орчихыг олон та нарт өгье. Энэ чон мөнөөний хийж байгаа манай монголчуудын удаг нь хар чэнд бол ямар ч байдал орж байна. Өнөөдөр бол би энэ чээг нь хомхлоод энэ өрлөө цээ чанахад бол одоо эрен би эрвэн дотроос нь болоод эрвэн жилийн юм гарч ирж байна. Миний олж өссөн юм бол одоо энэ чээн дотроос бол одоо миний энэ атганд байгаа энэ бол одоо манай ердөөн жардаг цаас. Цаасны одоо өрөөдөс. Тэгвэл одоо бас чулууны өмхөрхөө. Миний атганд байгаа нь хоёр бол одоо чулуу. Энэ бол чулууны өмхөрхөө байна. Тэгвэл цаас. Одоо тэгвэл суулаар уутны өрөөдөс зэрэг нь одоо олон жилийн юм бол дотор нь бол одоо үжигдэж байна нь. Иймээс бол одоо сүүл ана цээ авахдаа бол одоо сайхан үжиж ямар зэрэг цэгийг авал зохистой. Миний үл их анхаарах чухалтай байна.